За гарцгаая. Цана цана цаца. Үшне яви. Үчлэ. Маш их гадаа байж байгаа. Яа, энд маск зүүгээд масктай яасан ч ямар сонирм байдаг. За, Long Beach дээр ирсэн шүү хүмүүс ээ. Энэ хүн ганцаараа ярьцсан зогсч байна. Наал, энэ тоглоом шүү дээ. Оо, энэ ардаа цайчин дээр одоо нэр мэр юм хумаа бичээд аа дээр нэмэх нь номоо гэний. John Justin EME гэний. Оо, за ингээд хэлж болт юм биш үү? Яс, яс, яс. Аа, хаана хаана уу гэсэн. Энэ тэр Long Beach дээр ирсэн бай. Гэтэ бич наанай. Би ч цаашаа байгалах та. Зөвхөн фэр дээр нь явж, фэр дээр нь явж штеп. Яа. No. Бас л тоглоом. Тэгэл тоглоом аа. Шээс нь үржиж бас тоглоом бичтээ. Шээхэн. Ийм хөрхэн жижигэн жижигэн дэлгүүрүүдээр ороод явах бас гоё юм шүү. Нойл байх хэвээр байна. Нойл байх хэвээр олон олны нойл. Long Beach ирж 0 болох гэж байгаа гэдэг. Irish pub and grill гинэ. Энэ boat rentлж болох юм гэж шүү дээ. Тэнд нь яасан? Энэ төд ажиллах байгаа гэж шүү. Тийм үү. Тэр хараа тэр хүмүүс нөгөө том yacht дээр сууж байна. Shoreline village гинэ. Өчтөрх шиг үү? Курмур тэр хүмүүс над чи юуруу орчихо? Best room та тийм баха. Байх ёстой. За хүүхдэд эксплод хийцгаагаар. Оо, тэр өст айгүй том сонгоц юм да. Байш шиг л юм. Зэ манай тайцаа оо тэр цаана явчих шít. Энийгөр ингээл дандаа идэж уух юм, дэлгүүр, skip shop. Тэгэл хүмүүс өглөө осоол энэ бичнүүдэр явж гоё салхиланга хоол идчих байна. Энтэй хүүхэд жинхэнэ ус руу ормоор байна гээл гадаа хэвчэж явах сэрүүн биш. Эднэр бүгдийг нэг сарнаа барьтан зогсож байна. Аа, круз хүлээж байгаа юм биш үү? Круз дээр суух гээд тэнд хүн юм бичээд. Окей. Энэ гүр алах уу хэдүүлээ тийш ээ. Энэ гүрээр гараа. За, скутер рентл нэг нэ. Скутер авах гэж электрик. За, нөгөө коронат тийш ээ. Үчгэ холдоор хол агаар уу үжинэг ав. Хин үжиканаг уу унгаачваа. Зөөлөн яваарэ. Наа чи гинт буун шүү. Өчрөө мэдж байгаа мó да. Чи хөлөө хаан тавих өөрөө. Буулга буулга үзнэ юм уу явах. Хоёулаа ч явах гээд. Тэгээс тэ үчиг ачаа бас нэг хүн юм байгаа шүү. За мөн миний явах. Sorry, you wanna go? Миний үүгээр зөөлхөн. За шарга явах. Дараа нь анэн нэг явчих.
хоёул бүр боддгоо юм. Нааш дээс. Нааш. Эй, чек. Эй! Тот атара дэр. Ай дэ болохоор явах. Ойрхоо яваа дэр. Таза. Йоо йоо. Ям уу мэдчихэж байгаа манай хэд. За энэ үгэн давхгүй алах боллоо цаашаа. Би хүүхдэд таарсан юм жижиг том сандал гинэ энэ хэрэг. Хөрхийн лонг вич ин хамгийн жижиг дээр нь манай хүүхд суц. Одоо би гинэ. Одоо чи юм уу? Идэж байгаа юм уу? Энэс таарсан сандалыг өгч чи ээ чаавс. Энэ аялалгаа хүн дээ. Long Beach, California, right? Оо амар салхитай байна өнөөдөр. Бид хэд энийгээр цаг нөхцөөгд. Өнөөдөр 4-5 цаг хүртэл жоох гадуур явах хэрэгтэй байгаа. 5-аас онгоцоор хүн ирнэ, бид нэр онгоцоор хүн тосгоч. Тэгээд ирсэн байгаа яваа сэксэж хэл өвчтэй. Манай хүүхдүүд энийгээр орилдоол. За, иймэрхүү байл шүү. Аа, баг шууд цуглуулаа ицсэн ба штэ. Бити хоол өгөө гэж хоолж болохгүй гэсэн штэ. Хоолж болохгүй гэж бичсэн байгаа шүү. Тэгэл юм өгөхөөр итэр нь хүрээд ирж байгаа байхгүй юу? Хурцох хурцох. Лөг. Хахаа хурцмал аа. Багтаа юу? Ти. Одоо нөгөө сэглүүд нь. Мохон. Төрсөн өдрөө минь хүргээ. Happy birthday to you гэж. Хүүхэд бүр тийшэл явсан. Оо, энэ дараас нь нээлттэй явж. Бид нар чинь гонгго хүмүүс шүү дээ. Ээ, чи минь доошоо нураа явчих үү дээ. Ее үчинний юу вэ? Ишэрнэ загас тавьж янзсаар байгаа дэн хар шаарахгүй нэг загас барихынч тал. Аа, загас фиш гинэ. Фиш. О фиш юм уу? Аа, тэг. Фиш. За, Long Beach бас төхөрхөн хүүхдийн тоглоомын юу вэ? Газар байна. Фиш ороод ирдээ нөгөө юм байна. Оо, ийш ингэж мөнгө хийгээд тоглох юм байна тий. За, авар очиод юу авахулчихгүй, карт авахулчих дэр. Үчкана баярлаа. Ава! Ава! Аван хаанын миний охид юм. Лаш яваар миний охид. Оо, арт явж штэ. Үчка тийм үү? Чава ава гэж яваа. Энэ юу ба чи? Ата би гэдэг нь миний охинд өгөлдөө. За оруулах. 5000 руу оруулах. Ай, 4000. Ай, папа.
Тики дээр хоёр тоглоом авсан шүү дээ. 2000. Миний хата би гээд заа уучих гал явуулчих. Ии чаас. 2000. Миний ах шидэлтэй. Мэ миний ах мэ. Эй, вот где. Мэ миний ах шидэлтэй. Эх би го. А ты пиши ты. Я пиши. О. Чикатинд одоо би бисо бисо л гэнэ. Одоо бисо л гэнэ. Сэм тоглоом чихэр мэхэр баах юм авч болно. Энэ хэд юм авна гинэ. Үчка бас би юм авъя л гэж. Эндээс ото хого авна. 360 350. Оо үчка стамп авсан шүү. Дуус муу чихэр мэхэр аваад. Мөнжө бүр уутан дотор юу цоглуулаа явж. За хурдлахын саа, явахын саа. Машины цаг болчоод байдаг. Байхгүй биш үү?
Уутрууга. За одоо дууссан биш үү мөнгө чинь? How much left? 4. За дан. Йоо, за яви. За одоо ч хүмүүс зөндөө их болчих. Хоол идээл. Right. Та 80 доллараар тоглосон шүү сая. Йоо, өссөд хэллээ. Бүрүүн бас амир их айскрим идчихлээ. За одоо ингээд лонг бичээсээ явцгаая да. Ой, энэ чахан амтий обжиж шүүгийн амрын хийчин яч. Тэр хүмүүс тийм түр кампи пикник хийж штэ. Итцэн соч. Оо, манай машин ойрох энэ. Оо, ээ, тэр чи яваад өглөө. О май гад. Учка гад яви гинэ. Чихэрнүүд чи явуулчлаа. Тэсэн талай дээр. За талай чи real beach дээр явж байна гэхдээ. Then let's go to the real beach. Real талай, real талай дээр явж байгаа чинь байна. Зинхэнэ талай дээр аа. Бидний кар зүч явж байгаа шүү дээ. Хар тий яг явж байгаа шүү дээ. Эндээс China Miner руу яваад нөгөө хайрцагтай ачаанууд маань. Ау. Just it stuck out. За ингээд оо зөндөө гэдгээр шүү дээ. Майко. Hey my toy. Хар 1000 контейнер бүр цаашаа гагаа. Тасан цаар норт. So in the can I hear no? Because she really wants it. Continue straight. Okay, I will, Anna. It's the right two lanes to keep right onto CA-47 West toward I-110. Record. Тэрэг таашаа ч очоо гэдэг юм шиг байна. Оо тийм шүү. Драйвер тавшил. Уу. Тэ таарах байх. Wait. Мо чигэрэгс мөн баруун гавсна. Харбор авсна. Харбор гэсэн биз шүү. Тэ нөгөө хэд чин далаар үсэш. Үчка явалтаа миний охин хэлсэн дээр явж байгаа гэж харалтай. Миний охин гүч. Гүч. Ага нэгэ гүч. Явалтаа очка. Эч явлаа шүү. Гүгэрэ, гүгэрэ. Явар миний аха. Эндигээ гой болвол тоглож болох юм байна. Хэлсэний. Волейбол цааш зөндөө байна. Энд чинь Манхэттен бич шүү дээ. Оо, тийш ч гэсэн зөндөө юу шүү дээ юм. Эхний волейбол тоглолт. Гооч. За, тэр хэд бүлгэд үрч байгаа биз. Бид нар тарин цаг нэг үлдсэнгүй жоохон яар уу яваад. Тас хоо тас. Ручка. There's small ones and big ones. Oh, and how's the boxy garden, Monaka? Ah, lax. How's the boxy garden? You're going to have a moon jig boxy. How's the boxy garden? How are you? Which are you? Oh, the big part. It's a little bit. Big part, not nice, not that much. Hey. How's the boxy garden? In Hopi, mask to one again. Бүхүмүүс маск зүтснээс үчгээ цаа зүүн гэж оролцоор байгаа зүйл. Үчка юу ээ? Би зүүн гэсээр байгаа дээ энэ хардаа. Юу зүсээ? Маск зүсээ. Тэ эйрпорт дотор хааж халуун хүүтэн байна те.
Ой, маск зүү тэгээд. Хүн болго маск зүүсэн байна. Маск зүү. Аа, үчинэ бидээ та. Агаага хүлээж байгаа те, Монголоос ирж байгаа те, агаа Монголоос ирж байгаа. Бид нар хүлээж байгаа бүгдээрээ тасаж авах гээд. Лос Анжелесийн олон улсын онгоцны бодлоор хүлээж байна. Юу, агаа Korean Airliner ирж байгаа. Энэ юунаас авч ирж байгаа юм бэ? За, Солонгосоос ирж байгаа юм бэ? Солонгос ч юм уу? Хаа нэг Солонгос, Солонгосын хоёр л онгоц хүмүүс. Тийм үү? Солонгосоор дамжаад хаа нэгэн газарс ирж байгаа хүмүүс ээ. Тийм, олон улсын хэсгээр ирж байгаа нөхцөлд гарч ирж байна. Манай ах хаач чуу? Хараад. Гомбоноор гарч ирж байгаа юм. Оо, тийм алдаа гадаа гарцсан явж шít. Тэврэлдэж байна. Ой. Оо, гадаа гарцсан явж шít. Би тэд шал өөр доктор хүлээгээ лсэн чинь. Алиж гараа явцсан. Явчих. За, дүүгээ аваа явъя.